Би шаардлага тавьсан. Би ажлын үүргийнхаа дагуу. Би чамайг Тий, араа хаягийн чөлөө үнийг та тавьж байна. Болооч. Үгүй. Хүн тул танд ярих ба. А чи юу юм бэ? Чи юу юм? Өөр дараа улсын хурлын гишүүн өөрсдийг нь сонгоод нийтлэл улсын хурал гаргасан улсын хурлын гишүүн ингэж луйвар хийж байгаа хараач та нар. Тийм, харин тийм. Яагаад байгаа юм бид нар өөрсдөө чинь сонгосон нь буруу байл юм уу? Одоо тэгээ гишүүдийнхээ эсрэг ийм үйлдэл хийгээд зогсож байгаа. Чамайг Ингэж би бухимдуулж байгаа шүү дээ өөрсдийг нь дэмжиж байгаа хүмүүсийг. Чи тэр бүтээн залуухаар залууч та. За намайг та тэрий чи задчих хүүхдүүд манайд байгаа шүү. Миний өөрийн хүүхдүүд байгаа шүү. Ийм байдал үүсгээд яваад тах юм өөрсдөө. Бадгаа би чамд өгсөн шүү. Тэр шийдэн дээр байгаа хүмүүс саналаа өгсөн. Үгүй шүү дээ энэ чинь шалгаад уншиж байхад байхгүй юм яагаад үгүй юм? Үндсэн орчин зуугч нь ороог багч чи бах 12 мянга төгрөг авъя. Одоо жишээ нь энэ хараа чи тэр бахарх жишээ нь энэ хороо дээр хэмжээ татаа хийлээ чи. Одоо энэний хэлж байгаа хүмүүс хараа 16 жил болсон. Энэний хэлж байгаа хүмүүс хамаагүй хүмүүс ороод ирж яваад байгаа байхгүй юу? Энэ О чи намайг сая 90 оноос хойш би ардчилал явж байгаа. Өнөөдөр нь ерөнхий засагч намайг манай гэдэг ингэж. Хараа энэ хараа хоёрдугаар бүхэл Яасан гишүүн ийм үйл хийгээд байгаа. Яагаад тэгээ та нар ийм хүний юм уу? Та өөрөө хэд манай өөр хэдэн шүү дээ. Байсан. Яг идэвхтэй хэдэн хүн байсан. Яагаад ингэж нэг өдрийн дотор ингээ 2 300 болчихж байгаа? А би 12 мянган төгрөг авмаар юм. Би ардчлалаас Та хэн билээ? Гарын гарын Би чамд нэрээ хэлэх албагүй. Чи өөрөө энэ юуны бид нар Та ямар учраас бичлэг хийж байгаа та хэн юм бэ? Чи бас миний бичлэгийг хийгээд байгаа зү. Улсын хурлын гишүүн нэршээ та нар бүгдээрээ нийлж байгаад энэ сонгох сонгох ихээр халдаад байгаа зү. Улсын хорооны иргэд нь өгч чадахгүй хаа хамаагүй хүмүүс ирээд өгөөд байгаа болохоор бухимдаад байна заяа. Та энд асуудал үүсгээд байгаа учраас бид нар сонгуулаа авч чадахгүй. Асуудал чи хэн асуудал үүсгээд байгаа хэрэгтэй чи. Нэг талаа барихгүй шүү та нар. Чи намайг хэрэгтэй мөн чи. Би хууч. Тэр 66 хүн Хүний одоо юугаа та нэр чимшиж байгаа шүү дээ. чи байж штэ. Байна уу? 66 Харин тэр чинь сонгуулийн Энэ дордтой ихтэйг хийсэн ажил шүү дээ. 2000 хэрэг авч яваад 12 та сонгуулийн хороо мянган төгрөг авъя. Сонгуулийн маргаан таслах хороонд бүх өргөдлөө бичээд өг. Хүмүүсийн нэрийг Энэ өгсөө өгөөд хасаагүй. Тогтоох гаргасан байхад өчигдөр таныг болиосон гэж хэлсэн заяа юу. Ахмад гишүүдээ гомдоох юм. Дахин дахин бичээд нэмэргүй байгаа шүү дээ. Угаасаа чиний та өөрөө хүний бие талдаад байна. Чи халдаад зогсоод байгаа юм шүү. Үгүй та энэ хүний бие талдаад байна. Би бичлэг Бид нар ажлаа хийгээ явж байгаа юм байна. Хоолосноо чи татаад бичиж болтой. Та өөрөө хүний бие талдаад байна. Үүрийн дарга та одоо ийм олон гишүүнтэй хүн үү? Харин би ийм олон гишүүдтэй болсон. Болсон энэ өнөөдөр би олон гишүүдтэй болоод байгаа. Харин тийм ингээ хэмжээгүй хэрэг олгочхоор ингэж л өөртөө болдог гэдгийг ингэж биеэрээ харуулад байгаа. Нам дөрвөр нь явуулчих. Ийм олон 19 дугаар хорооны иргэнд бол өгнө. Тийм шүү дээ тийм. Бичлэгтэйгээ үнийг яг өгөх өөрөө. Тийм учраас энийг чи бүгдээр ингэ Үгүй, шүүгээ шүүгээ 100%-аар нь таслаа 3000-ыг хасаад Манайхаас нэг ч хасагдаагүй хасаалыг гэж 94 хүний гомдол гаргаад хасаалыг энийг зохион байгуулалт юунаас тэгсэн чи хяналтаас гаргасан тогтоолыг хүчингүн болгосон. Тэр хяналт би ямар хүн бэ? Үгүй өчигдөр Хасаач. бид нар өчигдөр жөнгөө явсан. Өчигдөр 8:30-аас оройн 12 хүртэл байсан. Чи зогссон шүү дээ надад. Одоо та нар бүх гомдлоо дахиад бичээ. Гомдол өгөөд хүлээж авахгүй байгаа угаасаа. За юу? Өгөхгүй юм билээ. Би үнэхээр хүссэн. Жишээ нь та би Энэ хүнтэйгээ хүрээд ирсэн юм шүү дээ. Би сэдийг тантай хөтөлцөөд явж ирсэн те. Тэгэхээр өнөөдөр би 19 дугаар хорооны гишүүн байхгүй юу? Өөрийн гишүүн. Тэгэхээр манай дээр хараа ямар ч манай 19 дугаар хорооны миний гишүүн те гишүүн байхгүй. Нам чи одоо ингээд авсан нам нээстэй зэгстэй гээд Ингэж тэгсэндгүй маа ингэж тэгсэндгүй юм. Ардчилсан намын гишүүн болох эрхтэй гээд ингээд болгоцсон байна шүү дээ. Тэгж болно болно. Чи тэр л ардчилсан намын гишүүн биш шүү дээ. Чи хэлбэг тарчсан урдурнаа энэ үнэ оруулчих. Өөрлөгөө харуулаад би миний утсыг чи нэ. Та өөрлөгөө харуулаад чи би чи эрдээ сугдаж гүйж байгаа чи гишүүн боллоо эцэстээ чи. Ичилгүй авгаач би. Яана энэ манай За болооч чи Бадрах энэ шиг зүтгэж байгаа гишүүн бай бол. Тийм шүү дээ. Арай биш байгаа үстэй. Миний нэрээр сая Яг үнэндээ одоо яг үнэндээ одоо энд одоо санал өгөх гэж зогсож байгаа хүмүүс манай хороо бид нар чинь. бас төрийн сонгуульд ажил зохион байгуулж үзсэн хүмүүс. Манай хорооны хаяган дээр бүртгэгдсэн хүмүүс байраа хаана байдгийг ч мэдэхгүй. Би бол мэдчихээн. Тийм шүү дээ. Энэ манай хорооны иргэн ба. Манай гишүүн байгаа. Одоо бид нар чинь төрийн сонгуулийг хүртэл зохион байгуулдаг хүмүүс чинь мэдэхгүй яа. Арай ч тийм. Дараа нь гишүүнээр Өөрсдийнхөө бүртгүүлсэн хаягаа байраа хаана байдгийг ч мэдэхгүй хүмүүс зогсож штэ. Яг үнэн. Байраа Ийм муухай лөөрийн юм хийдэг. Та нар одоо тэгээд үнэхээр нүүр бардан байвал нааша хаа та нар камер зугаа.